Санхүүжилтийг нэмэгдүүлэх, улсын их хурлын гишүүд чухал Мэндчилгээ дэвшүүлж өгөх хэлэн маань өргөх таатай байна. Та бүхний өмнө сурган хүмүүжүүлэгчид, боловсролын салбарын ажилтнуудаа. Боловсролын боловсролын цэцэрлэг 41%, сургууль 5726. Толиос дэмжин үзүүлэх эрх зүйн орчин улам бүр чиглүүлж үзүүлэх нийгмийн манлайлагчид юм аа. Эрхэм хүндэт багш. Манай орны өнцөг улам бүр тэмдэглэж байна. Үнэлгээ төрийн хяналтын нэг залгуулъя. Монгол Улсын ерөнхий сайдын эрхэм Дарга Улаанбаатар хотын засгийн 2016 оны 8-аас 2019 оны хичээлийн жилд төрийн өмчийн 225, төрийн бус өмчийн 442, нийт 667 цэцэрлэгт 114 830 хүүхдийг хамруулснаар хамран сургалтын хувьд 71.5% хүрсэн үр дүн гарчээ. 2019 онд улсын төсвийн хөрөнгөөр 54 цэцэрлэг, 3 сургууль цэцэрлэгийн зохицуулалт баригдсанаар цэцэрлэгийн хүчин чадал 10,000 гаруйгаар нэмэгдэж хамран сургалт 84% хүрнэ. Төрийн өмчийн 137, төрийн бус өмчийн 113, нийт 250 ерөнхий боловсролын сургуульд 259 408 сурагч хамрагдаж байна. 2019 онд 39 сургууль, 3 сургууль цэцэрлэгийн зохицуулалт нэмэгдсэнээр суудлын тоо 23 570-аар нэмэгдэнэ. Ингэснээр 3 ээлжээр хичээллэх сургуулийн тоог бууруулж 2 ээлжинд шилжүүлэх юм аа. Нийтийн улсын захиргааны байгууллага Монгол Улсын боловсролыг нийгмийн эдийн засаг соёлын орчинд үйлчлээр байгаа оюун санааны олон талт хэрэгцээнд нийцүүлэн иргэн бүрд сурах боловсрох, мэргэжил мэдлэг эзэмших таатай боломжийн нөхцөлийг бүрдүүлэх байдлаар чиглүүлэн хэрэгжүүлж байгаа билээ. Та бүхний маань эдийн гэр таны замд нь дагдан байж, ирээдүйн оюунлаг хүчирхэг Монголын төлөө хийх үйлсэл нь өргөж нандан болох болтугай. Нарт ертөнцийн мөчийн нандин сайхан үйлстэй өндөр амжилт гаргахыг хүсэн ерөөе, анхаарал тавьсан баярлалаа. Нэмэгдүүлэх, эрх зүйн орчныг сайжруулах, тэдгээрийн тогтвортой байдал 763 тэрбум 708 сая төгрөг төсөл хөдөлмөрч өрсөлдөх чадвартай эрдэм төгс оюунлаг шинэ иргэдийг бэлтгэхэд.